Миний охин энэ сандал дээр өстө perfect таарч. Нөр аймар үрчиж тий. За, амин ингээд 7:30 минутаас унтаад, за тэгээ 11:30 сэрчлээ. Унтахгүй гэнэ. Одоо жоохон ядраах хэрэгтэй. Аав нь байхгүй. Одоо би өстө нээрээ яаж ядрах? Толгой л өстө сайн ядраад та. Ойлаа шүү дээ, тий. Алхна. Би одоо чам шиг. Би одоо чамайг аав шиг нь упа упа гэт ингэж. Сайн сайн. Охин суугаарай за юу, эзэн чамайг тэвлээ шүү. Хоёр талаас ингээ барь шүү Эмаа. Ингээд хоёр талаас ингээд барь. За, надаас барь. Оо тийм. Нэг гараараа барихаар болж байна те. Өдөр альчуурыг авах юм уу? Тийм ээ. Оо юм. Урагшаа унаж болохгүй. Энэ хувцасыг гар нас яг урттаад байна. Энэ даавууг миний охин гараараа аваад, за тэгээд ам руугаа ин штэ. Өөрөө даавуу руугаа очих биш. Яарал хүрээд байгаа шүү ялцчихгүй. За, босоод алгаж. Алгаж. За, шөнийн 1 цаг болж байна. Гэтэл энд юу болж байна? 7:30-аас унтаад тэгээд 11-ээс сэрээд одоо шөнийн 1 цагт одоо нэг 30 минут сэрүүн байх юм уу? Үгүй мэдэхгүй яах юм бүү мэд. Өнөөдөр нэг юм сурсан. Тэр өдөржингөө ингэж гээд байгаа тий. Би бараг хийж чадахгүй гэдэг юм. Энэ хэсэг одоо яац юм бэ? Булдруу юм уу гэх үгүй. Өгсөн зүгээр ийшилцэн. За, унтах шинж байна уу? Энэ дэрийг бас жоохон дэрэлжээвэл зүгээр юм шиг байна. Энэ нэг турк бараа оруулж ирдэг нэг дэлгүүрээс тэндээс энэ дэр авчихсан. Одоо л яг хэрэг болж байна. Энэ толгой нь ингээд жижигддэг гэсэн байхгүй юу? Одоо яг таарад байна. Өөрөө өөрийгөө ингээд саатуулдаг болчтой бэ штэ, ингээд том болохоро 5 сар хүрэхээрээ өөрөө өөртөө л ингэж. Улаанбаатар шөнийн 1 цаг. Тэгэхээр чинь бороо ороод идэх лүү? Туриг нь гэхээр бороо ордог лүү? Яадаг лээ? Би хөвөл болж байна. Нөгөө энийгээ мартчихсан шүү дээ. Одоо шинэ юм сурчихсан. Гэдэг сурчихсан. Мундаг беби. Ээж хараад байна. Чи хэзээ унтах юм? Ээж нь аймар ядраад байх юм. Ээжийнх нь нүднээс бүр нулимс ус гараад байгаа хөр шид. Амаа. Нөхөө. Амаа.. Амин. Оо, утасны юм ширтэц, кейс ширтэц. Амин. Хайртай шүү. I love you. I love you. I love you. I love you. Тэгээ том болох гол тэгэл ерөөсөө нойр мойр хүрчихгүй л байгаа юм л тий. Нөө нойр хүрэх. Өдөр болгон ингээ утааны update өгч дөө. Түрүүний бичлэгийг хэзээний бичлэг вэ энэ тэр гэсэн мэн. 1 сарын 20 штэ. Өнөөдөр 1 сарын 21. Энэ цаана ингээ уг нь уул байдаг байхгүй юу. Тэгээд уул харагдахаа больчихдог. Мэдээж утаагүй өдөр бол бүр шал өөр л дээ. Тэрний бичлэгийг би араас нь оруулъя. Тэгээ салхитай өдөр бол бүр үнэхээр өөр. Бусад өдөр бол яг ийм байдаг. Гэхдээ энэ бол арай нэг жоохон шингэн харагдаад байна. Энээс арай өтгөн юм арай dark өнгөтэй байдаг байхгүй юу? За, Амингийн өнөөдөр өглөө чанга хийж байгаа юм. Ийм юм өчигдөр өөрөө сурчихсан байна. Тэр. Бид хоёр Singles Inferno үзэж байна. Season 5 гарчихсан байна. Би миний охины үсний яазсан. За, Амин бүр аймар фокуслаад үзээд ш. 중고등학교 때 치어리딩 팀으로 활동했습니다. 그때 여러 가지 기술들을 Манайхаа би нэг солонгос нэмэлт сүү өгсөн чинь Амингийн ам ийм болж байгаа юм. Байхгүй юу? Энэ одоо сүүнээс харшицсан гэсэн үг үү? Солонгосын нэг сүү авч ирсэн юм аа. За, тосоо түрхэхэд хамаагүй гайгүй болчихлоо шүү. Оо, тэгтээ уйлж байна. За, сони юм а. Би өстө нөгөө нэг энэ ато кремийг сайн гэж мэддэггүй байсан. Зүгээр Амингийн дүүрэнд өдөр болгон түрхдэг штээ. Тэгээ энэ soothing gel, aloe gel шиг юм гел араас нь энийг түрхдэг. Түшнээс хойш хэрэглэж байгаа. Дуусаагүй л юм. Энэ бүр тэгэхдээ үнэтэй байсан. Солонгост ингээд хосоор нь 2 2-ыг авахад 90 мянган вон илүү. Гоё юм бэ. Гэтэ яг том хэмжээтэй тэгээ бүр хоёр ширхэг байдаг учраас үнэтэй байх нь аргагүй юм л дээ. Хосоороо 45 мянган вон гэдэг чинь нэг нь за 100 биш ээ. Нэг нь 22 мянган вон л юм байна л даа. 50 60 мянга юм байна. 50 60 мянга биш юм ч одоо бараг тэнд 60 хэдэн мянга юм уу даа. Харшилгүй болцоо. Цагийн дараа юм болчдөг гэнэ. Wow, thank you. Ээждээ баярлалаа. Ээж харшил үүсгээд ээж харшил алга болголоо. За, ашгүй ашгүй. Ингээл юучгүй болчдөг юм шиг тийм шинэ. Хоо, ээж ирээд гоё хоол хийж өглөө. Ами. Цирк тоглож шин. Wow, this looks so good. Гэтэ ялын Эмээ ингээд нэг ийм юмд хийчихдээ сонио. Нэг төмсний ийм уут шиг те. Миний охин төмс юм уу? Юу юм байгаа юм чи? Эмээгийн төмс. Вау гүгэнэ. Балигинэ. Дисконы бүжиг. Амин гунзуулсан дахиад спагетти идэж байна. Хоёр дахь таваг. Манай беби. Манай беби Манай беби лаг юм авч. Өөрөө ухсан юм. Гараад орж ирсэн чинь. Peppa Pig-ний бүр фэн болсон шүү. Ээжийг хүргэж өгчхөөд ирлээ. Ашгүй шүү. Байж байгаа энэ арай энэ нэг юм цаа бүр нэг худаг шиг. Урд усыг яаж вэ? Жоохон юм шиг. Аа, за. Сурсан эрдэм юм аа. Одоо Йоо. Вау. Hello. Peppa and George are fast asleep Hi. in their holiday house. I hope we get to the museum before it closes. Mr. Rabbit is docking up. Аа. Hello, Mr. Rabbit. We would like to see the Аа. We were just closing, but I can give you a quick tour. Аа. King and Queen's room, full of old stuff. Аа. Interesting. Аа. Giant dinosaurs, all very nice. Sorry. Miss Rabbit will realize she's left. Аа. Аа. Nobody has noticed, Madam. Ээ одоо ингэж. Харан шиг л. Хөлийг бүр сүүнлээд тав. Маягийн юм аа нэр. Ялцч ажим болчих. Юу ажим ажим бүр залуучаад байгаа юм шүү бүр. Тийм секси ч байгаа шиг. Маяг суугаад бүр. Хөөрхөн байна. Яг гэрээсээ гараагүй зөндөө унтсан. Яагаад ингэж тас энж байгаа юм бол? Нар мархаас тусцсан. Hi baby. Бид хэд сая гэр тог тасраад тэгэхээр нь гараад за хүнсээ цуглуулъя гээд Номин дээр ирсэн байсан чинь Номингийн тог тасарчлоо. Яаж тэгтээ юм бичүүлсэн. Харин тийм нэр яаж бичүүлсэн? Бичүүлт юм авчаад тэгээд машиндаа яг уудтай юм хийчихэд буцаж дээшээ гарч ирж би тэгэхэд би кофе уух гээд тэгсэн чинь тог тасарсан. Яг манай кофе хийгээд амжицсан юм шиг. Янз бүрийн гоё шар өнгөтэй юм харагдаж. Хөмсөг нь аймар тодорчжээ тий. Хөө. Хэн заагаад өгчвөө энэ аав. Аа? Би чинь ингээл зааж өгсөн шүү дээ. Ингэсэн. Тэр их чи өөрөө хөөгчүүлээд энэ болгоцсон. Үгүй үгүй үгүй. Э на.. Ингэдэг нэ. Ширээ сандлуудыг хараад байгаа. Йоо, тэр гар нь ямар хөөрхөн, бид хоёрын гар яасан хөөрхөн. Йоо, би чи ингэ доороос нь хардаг ч болсон. Тэ. Тийм шүү дээ. Үнэхээр үзэсгэлэнтэй. Йоо, тийш ор, тийш ор. Тийш. Тийш сонсохоор. Тэр Доороос нь тэр эрүүн л хараа. Харал. Чи тэр эрүүн юм л. Хамар нүд уруулыг харалта. Надад. Тийм сониуч. Аа, хүзүү мүзүү гарч ирээд байгаа юм шүү доороос. Нөө тийм ч арайлаг байх ч тий. Гэж. Биш ингэж. Биж Намайг ингэж. харсан. Мөө чи. Одоо. За, хачур дээрс. Нар сайхан бай. Тулгаагийн влог хөтөлнө гэж тэр. Яа нэгсэн. Ара амин илдэг байхгүй. Зам юм сурсан шүү л гэж наач бол хоцрогдсон шүү. Би та хэдэд амингийн ингэж сууж байгааг хөөрхөн араас нь жижигхэн юм. Аа маш merci. Бас өргөн басаа яа. Юу. За би. Тэгээ Өргөн байна. Энэ томуу. 5 сард байж 9-өөс 12 сар. Тэр миний охин. Тэр үгүй болов? Тийм болов? Заримдаа тэр 4 сартай хүүхдийн өмд нь бол таарах. Яг энэ минь ханцуу манцуугаараа бахдаж байгаа шүү дээ. Аа, ханцуу нь биш ханцуу. Оо вау. Яхан. За, амингийн тоглоомнуудыг пижоны тоглоом буугаад гэх юм бол таван дусал хийгээд 5 pump хийгээд тэгээ ингээ усанд зайлчдаг. За, энд попкорн chicken идлээ. Энэ ч одоо юу вэ? Чи харъя та. Тийм үгээс юм захиалчих үед гэдэг шиг энэ одоо ямар жижиг. Чинь миний арьс сайн байна л гэсэн. Аминг төрснөөс хойш ингээл гал тариа гэл нэг том том яриад идэгсэн байхгүй юу? Тэгэл тэр би ингээл гал тариаг амар ингээл за ингээл мэддэг юм байлгүй гэсэн чинь. Юу вэ энэ одоо? Йоо, энэ чинь гал тариа биш түгүү. Тэр Хумсаараа. Оч тариа юм уу? Хумсаараа зүгээр ухаад авсан юм ааш. Бүр оч үсэрцээдэг нас тий. Гал тариа ийм байдгүй маа би нөө. Би гал тариагүй юм уу? Гал тариагүй. Үү яриад байгаа энэ гал тариа л байгаа шүү дээ. Адилхан сорви биш тийм дотор тал нь. Тэр чинь ийм юм байдгийн. Энийг чөмөг суuna гэдэг. Хүү амар өвдөж мөвдөд тэр чинь яг тэр тариаг чинь ингээ галаар ингээ түлцэн чинь ийм байдаг байхгүй юу? Хөө би яагаад ийм бөө бөөрх юм бэ? Ямар хөөрхөн юм бэ? Эмаа. Аав руу гарч. Одоо ээж рүү гарч. Аав руу гарч. Hello. Hello, hello. Бид хоёр усан. Орлоо. Йоо, би болохгүй шүү дээ. Одоо ингэж хийсэн авчиж шүү дээ. Ямар хор. За яах. Нэг. Оо, унтраад үүс та. Буцаад дахиж хийж. Манай амиа унтчихсан. Өчигдөр усанд ороод, тэгээд биш ээ, өчигдөр штэ тий, аймар хэцүү унтсан. Ерөөсөө шөнө сайн унтаж чадаагүй. Тэг өнөөдөр аймар ядраад, тэг өчигдөр шөнө унтаагүй мөртлөөс өнөөдөр өдөр штэ тий, бас нэг олигтой унтаагүй за. Тэг өнөөдөр орой олон аймар сайн унтчих. Тэгээд өдөр нэг унтаагүй болохоор нь 7 цаг гээд аймар ядраад тэгээ унтцаахгүй. Тэгэхээр нь ингээд унтчаад нэг нойрондоо нэг мөм иддэг штэ. Тэгээ нэг 8 гээд мөм идэх гээд харин сэрээчихсэн. Тэг газ усанд оруулаад тэг буцаа унтуулчихсан. Усанд орохоор арай нэг жоохон ядраад амраад тэгээд унтдаг. Өчигдөр арай зүгээр ээж манд исэн штэ. Сэрүүлдсээр байгаад харсан за. Одоо нөгөө нэг юм хардаг болсон чинь ингээ хажуу тийшээ ингээ ээж ингээ хамт унтсан байхгүй. Тулгаа байхгүйсэн. Тэгсэн чинь ээж рүү ингээ эргэж хараад энд хэн бэ? Энд манайд юу хийж байгаа юм бэ л гэдэг юм шиг байна. Тэгэл ерөөсөө гайхаж харсаар байгаа л шөнө сэрээл сэрээл. Хүүе! Хүү, ингээд энэ насны хүүхдүүд ингээ ханиалгаж ийж анхаарал татаж. Аа! Ээж нь цамцыг нь тайлъя. Ямар халуун юм бэ те? Hello. Hello. Энэ юм бахан Лунагийн үсэн. Нэг инээх ойлгох нь ойлгомжгүй нэг ийм л боллоо да. Аа, босоод ирэх юм уу за. Ээж нь босгоод суулгах. Энэ яг уйлалт уу инээлт үү? Тэврүүлэх юм уу за. За, тэврүүлье. Нэг юм л болчоод байна шүү дээ. Одоо цамцаа тайлчих тайлчих тайлчих. So hot. Ah. So hot. Ямар халуун юм бэ? Өгөхгүй. Гарыг нөхөхгүй. Гарыг ч өгөхгүй. Төрөх гээд болтгүй. Яагаад над руу харж байгаа юм? Дургүй байгаа юм уу чи надад? Амаг үжээ гэдэг. Гарыг нөхөхгүй. Гарыг Э. За, цэнэглэлээ. Манай унтлахын өрөө. Манай байрны бүх ингээд зохицуултууд хийгдээд одоо явж байна. Гаднаас орж ирэхэд яваа энэ. Аа. Яваа ингэ ийш харахад телевиз хэсэг. Аа. Өө, өглөө нар янз. За, манай байрны дотоод засал хийгдээд дотор нь зөндөө олон юм байна. Тэгэхээр буцаад шоуруум руу очиод бэби дээр очлоо. Толгойн охин. Яг юу ч асууг ах шиг яг аав. Яг аав гэдэг нэртэй. Сайн байна. Яг аав. Яг аав гэдэг нэртэй. Хай. Хай. Яг аав гэдэг нэртэй. Хөшөө. Үгүй гэд хэлчих вий гэсэн шиг эдэргээд. Яг аав би. Хүн болгон хэлчихлээ л та. Өө. Гэхдээ яг аав. Ааваа гэж хэлж дарна л та миний. Аава, аба, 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 аба. Ну, одоо наана миний хувцснууд нь бардаа гэдэг. Чи там болоо гэдэг аргагүй л юм байна л дөө. Тийм ээ? Тийм ээ? Аа тий. Хоол идэх гээд явж штэ. Уучлаарай, уучлаарай. Энэ ресторан загастай юм байна. Солонгос ресторан. Тэгсэн чинь Загсыг харуул яаж хоёлаа очиж харуул. Аавна гэнэ. Оо. Өнгөрөөд юм шиг. Загас харсан ш нэрээ. Загас зөндөө хараад байгаа. Хоол идсэн чинь тог тасарчлуу. Дандаа тэгдэг юм аа. Ресторанд ирсэн чинь. Хөөе, тэрийг идэхгүй юм аа. Чи энэ тоглоомоо идэн штэ. Үгүй эсэн чи ингээд камерын чанар хүртэл шууд ингээд 2:40 мөчөөр бичиж бичээд. Дээр үе. Харин чи шууд нэгсэн дээр үе рүү очичоод 90 он шиг. Энэ хан маань ногоон өнгөтэй ч шиг. Хөөе, бид хэдэн штэ тий. Сая нөгөө гадуур явж байгаад би одоо нэг бичлэгтэй байгаа байхгүй. Тэгээд Сила юм уу центр гэнэ үү тийм дэлгүүрт ирсэн байна. Тэгсэн чинь аймар гоё том. Тэгэнгүүт лээ. Гэхдээ би ингээ юм ярьж байгаа чинь өсвөгөө хараад тэгээд бүх ярьжсэн юм мартчих юм аа. Би ингээл аймар лаг ингээл reel хийх гээл ингээл ярьж байгаа л яг өөрийнхөө толгойн яг энэ хэсгийг хараад тэгэл бүх юм мартагдчих юм. Наа чин амжилтын эхлэл. Би чи нөгөө нэг шунхлан улаан залуунаас соёолон яс хийсэн юм уу? Соёлонгийн тос. Тийм байна. За ямар ч хийсэн нэг моллд ирсэн байна уу тэгсэн чинь аймар гоё молл юм. Гэхдээ энэ торт чинь 140 мянга гэдэг болсон юм уу? 140 мянган торт байна. Тэгээ дээрэс нь тэнд бүр AI-аар хийсэн матрас гэж нэг юм байна. Би бүр гайхаад байна. Матрас хүртэл бүр AI болсон юм шүү дээ. Тэгээд энд нэг бичлэг хийх гэсэн. Тэгээд тэндээсээ нөгөө яг бараагаа авч байгаагаа ингээд эмийн сангаасаа ингээд харуулах гээд. Тэгээ H point эмийн сан дээр ирсэн шинэ салбар нэгээд энэ Sila гэдэг дэлгүүрт нээгдсэн байна. Тэгээд юм авчаад тэгээд би араас нь аймар ядраатай болохоор жоохон кофе уучих гэж Тулгаагаас гуйгаад тэгээд кофе уучих. Тулгаа болохоор чи орой кофе уугаад хэрэггүй гэтгсэн байхгүй юу. Тэгсэн чинь цаа чи битгий уу гэхээр би уучихъя гэхээр ингээ гуйгаад тэгээд ууч. Тулгаас нөө чи орой унтахгүй бол яах юм бэ ядарна штэ тэгнэ. Миний энэ үс гэхдээ яг Зүүнний мами бот гэдэг шиг газар ирсэн. Энэ зүүн тийш. Энэ моллыг харалтаа манайх. Биш зүүн тийш. Ийм молл нээгдсэн юм байна Монголд. Энэ дээр яг энэ гурван давхрын дээр манай эмийн сан байгаа шүү. Мм. А би энийг харсан юм. Сон. Аа, мами бот гэж Тохоме гэнэ үү? Аа, мэдэхгүй байна уу? Bose-ийн нэг спикертэй бол тий. Энэ зүгээр л юу юм уу? Фигүр юм уу? Тийм ээ. It's just figure. That's it. Yeah. Тэгэхээр намайг машин руу суулгачлаа. Би одоо Тулгаагийн нэг хүүхдийн юм ааш. За араас одоо манай хоёр дахь беби ирж байна. It's raining all night. Oh. Хэн бэ? Аж ахын юм аа. Агаарэ. За. Тэгээд атгсан гараад ирэв. Hello. Ой тий. Зөндөө газар явсан оо. Хамт явсан юм байж штэ. Hello. Би хоёр шүдтэй гэж. Аа за. Оо тийм харин нэг юм уулзсан. За бид нар унтлаа. Гэртээ ирцээ. Тэ? Амин суух нь уу? Тэр суухгүй. Ой, сууж байна. Окей. Шөнийн 3 цагт манай гэрт юу болж байна вэ? Тэгэхээр яа тийм бэ? Заавал амьсгаагаад дуустал. Энд чи авьяасахгүй юу? Би чөлөөт. Энд чи хөгжлийнх нь нэг хэсэг. Хэсэг дуустал. More. Алчур байна. Вау, бүр түүхс хийх юм аа. Тэгэхдээ ингээд нүд мүдээ ингээд анж байгаа. Хичээж байгаа шүү дээ. Амьсгаа дуустал. Эсвэл энэ яг хэлэн мэдрэл ороод. Тэгдэг юм байна тий. Хэлээ мэдэрч. 5 сартад яг ингэдэг гэсэн. Э? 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 Хой, сайн уу? Хой, ой. Аваа ээжээ. Энэ аав нь зааж өгч байгаа юм. Болохгүй. Хэл нь ажиллах болсон. Бас харамч. Ямар хий. You eat гэнэ. Тэг авъя л та. Аа. Яаж ингэж хүлээ идэх вэ? Миний breakfast. It was so much fun. Oh, it reminded me of when we got our Эндээ өглөөний мэнд гэж өдрийн унтлахнаас сэрж байна. Өглөө бол алалцаад ээж нь бүр ядарсандаа аавд нь хаяж өгч унтаад. Тэгсэн шүү. Би шүү дээ тий. Өрөөгөө янзлаах юм. Энэ угаасан хувцсуудаа болон юугаа янзлаах юм за. Аа. Том өрөөгөө янзлаах юм. Тэгээд та аминг харж байгаарай. Бисээ бисээ болж байгаа. And some birds, like emus, can run really fast. Манай хүүхэд монгол сэр бол болиоч гэж хэлд орох юм байна л даа. Peggy and Ducky are different animals. Аава би ядраад байна гэж хэлд орох юм байна л даа. Same shape. Same height. And they both have I think you need a boy, baby. Чамд яг эрэгтэй хүүхэд хэрэгтэй юм шиг. Охин бүр ядраж байлаа. Энэ хэрээр да. За. Ажлаа хийцэн. Одоо охиноо усанд оруулах уу? Аав охин хоёр бүр нэлээн ядарсан байна даа. Аавыг усанд оруулаад охиныг усанд оруулаад цуг send. Харин тий. Anywhere, anytime. Right now. Anywhere, anytime яг одоо л юм шиг байна даа. Одоо өрөөндөө юм шиг. Тэгээ чи амьд бүр ийм үзүүлээд байгаа юм уу? Юу вэ? Үгүй болох юм уу? Үдцэн өвтч. Бараг хоолойнд нь дуу л гарч байгаа зүгээр. Оо за. Үгүй мөө. Янзлж тавь. Уртын дуучин болчих та баларсан. Үгүй харин. Баларсан юм бах тий. Гоё шүү дээ. Уртын дуучин болвол тэгэл. Янзтай. Йой. Your soul is mine. Сэн дуртай. За. Манайхан өнөөдөр болохоор айгүй гоё салхитай өдөр байна. Тэгээ уулын ингээд толгоонууд харагдаж байна. Утаа бол бага байна. Гэхдээ яг жоохон юм саралт юм байна л даа. Гэхдээ энийг бол бүр үнэхээр цэлмэг өдөр гэж хэлнэ. Улаанбаатар ийм харагдаж байна. Өнөөдөр бол салхи ажиллаа хийжээ. Хүрч байгаа учраас усаар гарч байгаа. Усаа ч буурсангүй, эсрэгээрээ хүмүүс хүйтэн зэврүүхэн байдалтай болж байна. Хасах 30 юм хүрээд байна. А гэтэл энэ түвшний чанар нэг иймэрхүү байдалтай. Тэгэхээр байгаль орчныгоо уялгаан, байгаль орчинд нөлөөлөх ерөнхий үнийн үнийн дүнүүд бол тодорхой. Талаас станцаар бол нарийвчилсан үнэгээ дийлэх шаардлагатай. Нарийвчилсан үнэгээ дийлгэсний дараа бид нар байгаль орчин ногоон хөгжлийн яам байгаль орчинд нөлөөлөх байдлын мэргэжлийн зөвлөл гэж байгаа. Мэргэжлийн зөвлөлийн хурлаар хэлэлцүүлээд ганц хоосонд бол одоо бас байгаль орчинд ямар хувь эдийн засгийн ач холбогдолтой, байгаль орчны хохирол нь. Hi guys. Өглөөний мэнд. Hello. Тийм миний охин шаардлагатай. Өө. Буруу харуулдаг юм шиг. Ар талыг нь урагшаа эхэлж. Тэгээд эргүүлэлтээ. Манайхаан өнөөдөр бид нар электрон бар авах гээд дэлгүүрт ирсэн байна. Тэгсэн чинь электрон бар бас үнэтэй юм аа гэдэг. Бүх юм яг үнэтэй юм аа гэдэг. За тэгээд электрон бараагаа сонгоцсон. Пэч мэч авах гэж дөнгөж пэч шүү дээ 2 сая ч гэх. Бүр ёо. Миний үс бүр сайхан байна уу? Пэч 2 сая. Өөр юу лээ? Бүх юм ер нь 3 сая. Тэгээ одоо тэгэл болгоно доо. Тулгуур дээр анх байранд орохдоо зээлээр электрон бараагаа авч байлаа. Хэдэн сая болчлаа? 10 хэдэн сая болчлоо. 10 хэдэн сая болчихсон шүү дээ. А энэ ямар лаг юм бэ тийм? Baby. Тэр харин одоо яг яадаг хүүхэн бэ? Тэр одоо дөрвөн дөрвөн залуугийн дунд эргэлдээд байна. Тэр бүр мама та эргүүлээд нэгдүгээр ангийг буцааж үзээрэй за юу. Тэр охин бүр айгүй Нэг амар. залуу ингээд өөрийг нь хоёр дахьаараа сонгоцсон байвал нөгөө анхны өөрийнхөө сонгож байсны хаяал тэр лүү эргээл. Тэрийг орхиол тэр лүү эргээл. Тэр бүр ингээд мама нэгэн цагийн дотор шууд дөрвөн залуу руу ингээд гүйчихэж байгаа. Нэг анги дээр дөрвөн залуугийн дунд эргэлдсэн. Би бүр гэхдээ Тамирчин охин амар гоё те. Татж ирсэн. Аа энэ тэр чи шүү чи гээд. Тэр айгүй гоё. Тэгээд тэр панелистууд нь айгүй гоё хэлж байгаа юм өстэй тий. Яг тэр нэг юунуудыг Тэр бүр тэгтэл шүү дээ. Одоо тэр Минас үг бол өмнө нь өмөөрч болж байсан. Одоо бол бүр үнэхээр юу гэсэн байлаа. Одоо бол яаж ч өмөөрөөд чадахгүй байна гэд бүр тэгцэл шүү дээ. Яаж ч ойлгох гэж хичээгээд ойлгохгүй юм байна гэд бүр. Эрэгтэй хүмүүс хүртэл бүр ингээ гайхсан тий. Эрчүүд нь хүртэл гайхсан. Өө энэ яадаг? Дунд нь эргэлдээд байгаа охтууд тий. Тийм охины араас би гүйх үү? Нүдэн дээр нь ингээл өөр зарвал яг өөрийг нь сонирхож байгаа гэснээр шууд 5 минутын дараа өөр залуу руу ярьж марил. Би анхнаасаа угаасаа үнэрийг авчихсан. Smell like. Тэгээ тэр охин анх бүх эрчүүдэд таалагдсан. Харин Тийм удаа дунд нь ингээд эргэлдчихлээ тий. Тэрүүгээрээ. Үгүй яасан уурлаа. Би бүр идчихсэн аа. Дугуй нэг асуулт тийм. Бүр маань дуусчлаа. Бүр бичих байсан. Энэ хуудаснаас ингээд хөмсөг рүү ингээд үс зарж байгаа юм шиг. Cute.. Нойр нүхт замаас. Замаас нь шиг нойр нүхт. Гоё материалтай болохоор Юу юу юу. Энэ хамгийн гоё юмнуудыг аваа. За. Одоо хаалт гэртээ унсан. За чи өргөн дуртай. Бандаж хэвээр юм уу? Чи идлээ штэ. Каш маш. Гуу штэ. Тэр чинь миний амнаас нь гарч. Энэ шинийг Йоо, би идэж болохгүй. Чи болохгүй юу? Юу идэх байх шүү. Одоо Одоо юу хийх ёстой юм? Чи кашаар тэгэл авокадо. Тэр идэх гээд штэ. Эднээс идэл тэгээд би идмээр байна. Цаг нь болцсон. Бай. Айл гэрцэн бүх юм гоё харагдаа. Эднээс аймар шаргал гэр байцсан. Янз бүрийн өнгө харагдал бүр. Байж чадахгүй. Ой. Оо за голжон за. Yeah. So cute. Everything is big today. Big, big, big. Одоо яа. Чи яас дүүгээ за. Хай манайхаан. Бид хэд өнөөдөр айл хэсээд тэгээд сая 9 гээд гэртээ орж ирлээ. Машин дотор уг нь бол юу яасан? Унтаад явсан юм. Тэгсэн чинь гэртээ ороод ирэх сэргэц. Би яг машинаас буухдаа яг сэрээсэн юм аа. Тэгээ одоо буцаж унтах гэсэн чинь жоохон entertainment хэрэгтэй байна тий. За тэгээ сая нилээн дууллаа. Айлд очиж бас нилээн дууллаа. Яг жоохон ядралт байна. Гэхдээ яг бас унтахгүй байна тий. Ойлголоо ойлголоо уучлаарай мó охиныгоо ингэж ядраачдаг шүү дээ. Аа бас утас руу харах юм гинэ. Утас руу харан тэгэхдээ ядарч байна. Okay. Тэгвэл ээж нь ингэж харуул. За тэгээд өнөөдөр гоё ах дүү нартайгаа уулзаад айл хэсээд гэр бүлийн өдөр байлаа. Бүтэн сайн өдөр угаасаа ер нь гэр бүлийн өдөр байдаг. Амин картаа ингээ хөлөө барьдаг. Мм. Ямар юм? Муу мэдэх юм уу? Унтдаггүй. За тэгээд шүдэн загатнаад сэрчихлээ. Одоо ингээд шүднийхээ хоёр нэг зочилж байна. Одоо дуу муу болох худлаа. За наадахаа сайн цээжлээд цээжлээд яг унтах гэсэн чинь шүдэн загатнаад. Este fue el último regalo de tu papá antes de que muriera. Para que te hagas una idea, aquí no está listo para lo que hacer. El honor y el respeto en esta familia. Tu padre encontró la forma de esconder millones de dólares antes de ser encerrado. Aquí están las coordenadas para que los busques. Ингэнэ миний охин. Луна амин дээр оч. Booker Grassi, leading arms dealer in Miami, customizing for the P9 First Line. Another. I know the rules. This fool posted a video. Now I can go after him vigilante style. Хо хо хо. No, Луна, би чамайг эрхлүүлсэн. Лунаг эрхлүүлсэн. Хо. Йоо, зүгээр гэдсийн таталт хийлээ. Нурууны таталт юм. Хөө. Одоо дэмжихгүй чамайг. Одоо дэмжихгүй. Дэмжихгүй. Амин хөөрхөн байгаа болохоор би бичлэг хиймээр байгаа. Бор өнгө зөгтөй байна. Амиа, тэр аавыгаа харалтай, тэр харалтай. Эмээ, эмээ. Хайгаад идэх. Чам руу тоглоом руу бүр ухаан алга. Наа тоглоом барих юм уу? Манай толитой шүү дээ. Хараа толино чи өөрөө харж байна уу? Би тэрийн малгай цамц хоёр зөгч байна уу? Зөгч байна. Аа. Үгүй намайг өглөө ингээд аав нь ингээд ажлаа хийж мэрэх юм. Миний охин ингээд аав нь тариа одоо гайгүй болох ёстой даа. Яа, миний энэ үс ямар аймар инээдтэй юм бэ? Энэ одоо юу вэ? За лаарай да. Яа, ямар Оо. За. 37. Аа. За эмчилгээний үр дүнтэй. Манай гар ирж үйлчлүүлээрэй. Тэр чинь ганц зөгт юм байгаас тий. Наа чинь baby шүдний ингээд шүд ингэдэг байхгүй юу? Үгүй мэдрэл үздэг биш юм уу? Биш шүдний. Мэдрэл үзлэхээр л хар. Юу та унтаж байна уу? Ямар инээд юм чи. Оо. Оо. Хүлээж хүлээгээд ингэ бэлдээд байгаа. Намайг нэг юм жижиг юм хийхээр тоож хийнэ. Яхаа юм том том юм хий. Юм том хийх хэрэгтэй. Бүх сэтгэл зүрхээ зориулах. Extra like that. Яанда. I'm sick. Sick. Help me, doctor. Okay. Oh. Жоохон шар толботой The book's full. Oh. Ой юу? Stop. Okay. Open the mouth. Okay. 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 За за харъя. Оо, оо энэ ингэж харт юм шиг зүгээр. Оо. А гэрэлтэй. Оо, Buzz Lightyear. Вау. Би чи 39 градус шүү. Oh my god. Тэр энэ. Хали. Хали. Эргээд хар. Яа. Эргээд хар. Одоо гэрц рүү нэ. Одоо гэрц рүү. Одоо 5 минут хөдөлж болохгүй шүү. Йой аймар энэ хөхөрцөө. Одоо мэдрэлийн үзье. Энэ ээж одоо юу хийгээд байна? Яагаад өөрийгөө цохиод байгаа юм бэ? Миний охин бид нар ингээд том болохоор арьсны коллаген ингээд чинийх шиг гоё гарахаа больчихдог байхгүй юу? Тэгээд бид нар ингээд арьсандаа ингээд жоохон коллаген үйлдвэрлүүлэх гээд ингээд массаж хийж байгаа. Сэргээрээ ажиллаарай гэт. Чинийх бол бүр naturally зөөлөн шүү дээ. Натурал. Ээж нь ингээд маск тавихгүй бол нүүр мөрбөр нэг гачин арзайсан юм болчихдог шүү дээ. Чинийх шиг юм байнга гоё гоёороо байдаг сонин байгаад. Харин. Миний охин өсвөр насанд очихоор 13 хүрэхээр маск тавьж үзээрэй. За, ээж нь маск тавьж өгнө. <laughs> За, маск тавьж өгнө гэсэн чинь баярлаад байна уу? Чиний арьсанд чинь бол фильтр ч хэрэггүй. Ерөөсөө тос, за яг хөө тос одоо жоох хуурай шиг тос түрхээд байгаа. Харшлын маршлын тос. Юу ч хэрэггүй. Ой астай. Was it really? Yeah, it really was. Сайн уу? Гадаа гарч орж ирж. Аа, ээж нэг YouTube бичлэгээ янзлаа тавих юмсан да тий. Чамайг унтуулчаал 50 да. Өөдөөс ингэ юм ярьдаг болчихоод байгаа маа. Тэ? Бид хоёр сая гадаа гарч нэг цаг 50 минут унтсан. Гэдснээс гараад 5 сарын дотор ийм том заяа. Гэдсэн дотор тэгсэн чинь 5 сард хүрснээ 100 грам болдог тий. Бараг 5 сар чинь нээрээ тийм тэгэхээр 200 хүрэх үү билүү тий. Тийм 100 грам л идэх санагдах юм. Гэснээс гарснаа зүг бүх гэсэн. Гэдснээс гараад 5 сарын дотор 10 кг. With my first place reward from winning. Сандлынхаа бариулаас бариад сууж байгаа юм уу? За. Уг нь гоё ах л байсан. Том хүн болчихжээ. Facebook-оор найзууд болоод. Бариулнаасаа бариад сууж идэг хүүхэд юм аа. Тэгсэн Сайн уу? 11 өнгөрч байна юм уу? Манай охин аймар том болоод байна уу? Тэгээд унтлагынх нь цаг нь ч өөрчлөгдөөд. Тэгээд сэрүүн байхдаа маш их юм хармаар байгаа. Тэгээд буцаж унтах гэхээр анхаарал нь сайрнаад. Тэгээд яг ингээд унтмааргүй байна гэвэл унтахгүй, унтмааргүй байхад нь унтуулах гээд байвал тэгэл аймар дургүй. Тэгээд амин ер нь бол дуучин болсон байгаа. Тэгэхэд та хэдэд бас зарим нэг бичлэг дээр харагдах байхаа. Одоо ингээ өөрөө эргэдэг болчихсон. Энэ дааван дээр жоохон сүртэй байна. Тэгэхдээ ер нь бол бүтэн эргэнэ. За тэгээд дуучин амин болсон. Одоо уртын дуу юу, зохиолын дуу юу? Эсвэл Lady Gaga-гийн fan үү мэдэхгүй. Тэр гурвын нэг нь. За тэгээд үрж байгаа лээ. Тэгээ ингээд босоод ирж байгаа. Тэгээ хэлж ярих юм маш их. Дуулаад байгаа юм болов уу гэж бодохоор заримдаа бас аягүй их юм яриад хэлээд загнаад байгаа ч юм шиг. Тэгэхдээ дундуур нь бас уянгалж орж ирээд байгаа юм а. Тэгэхээр ер нь бол дуу байх гэж бодоод байгаа. За тэрнээс гадна өөр чи байгаа лээ. Илүү царайлаг болсон ялтчгүй. Царай бол өнгө орчхоод байгаа. Өмнөх зургуудыг харахаар ер нь нэлээн царай муутай байсан байл шүү. Тэ? Жоохон ингээд нэг төрхөө олохгүй. Одоо бол яг төрх нь жоохон олдоод байх шиг юм. За тэгээд камертай харьцах маш дуртай. Камерын baby. Тий. Камер руу гараа инээчих минь яг. Тийм, камер руу харах дуртай тий. Тэр нэг камер байгаа гэдгийг мэдээд айгүй дуртай. Өөр илэрхийлмээр байгаа. Хөмсөг өтгөрч байна. Манайхаан даанч хөмсөг ерөөсөө улаан л байна. Хөмсөг бүр байнгын улаан. Яг нэг аниан дээр нэг дээр үед нэг хөмсгөө шивгэлэнгүүт нэг чернил ягаан хөмсөг хөмсөгтэй ороод ирдэг штэ. Яг тэрэн шиг л байна. <gasps> Тийм үү, би тийм хөмсөгтэй мүү гэж бодож байна уу? <laughs> Тийм штэ. За тэрнээс гадна үс маш сайхан ургаж байна. Бид хоёр энэ дэрийг хэрэглээд байгаа. Аминг бүр төрөхөөс өмнө нэг дэлгүүрээс энэ дэрийг ингээ бэлгэнд явуулж исэн юм аа. Тэгээд бид хоёр энэ дэрийг ингээд хэрэглээд бай хэрэглэх гэхээр нөгөө нэг толгой нь жижигдээд чи одоо ёстой маш сайхан таарч байна. Тэгээд. Одоо энэ дэрийг хэрэглэхээр үснийхэн дээр ар талын халзарч байгаа байхгүй болох юм шиг санагдаад. Тэр нь л дэрээ тавиад байгаа. Тэгэхдээ бас дэрнээсээ хальж асгарч эргэчээд байна. Өө за. Чам чи ер нь янз бүрийн хий байгаад байгаа болохоор унтаж чадахгүй байгаа юм шүү дээ. Бас тийм ч юм шиг те. За тэгээд маш их инээж байна. Хүүхд ер нь хамгийн гоё юм нь 5 сар хүрээд бүр аймар гоё болчихсон юм байна. Аймар ингээ аав ээжигээ таниад харьцаад хүн харахаараа инээгээд ер нь хүмүүстэй маш их харилцаа үүсгээд эхэлт юм байна. Яагаад гэвэл нөгөө царай марай нь харагдаад айгу тод байгаа учраас. Үү зөгс. Одоо яах вэ? Агаар төлөвт. Тэгээ 5 сар хүрэхээр бүр үнэхээр урамтай юм байна. Үнэхээр урамтай, маш их харилцаатай. Өөртэйгөө ч харьцаад, эргэн тойрныхоо хүмүүстэй ч харьцаад, тий. За ер нь балраад шүү. За энэ зогсолтыг одоо би яах вэ? Памперсоо сольчлоо. Чи мөө идэх юм уу? Соосгүй идэх юм уу? Нэг жоохон шингэн юм ороод ирвэл уг нь бол. Ерөөсөө тайвшрахгүй. Айгүй ааштай. Одоо ойлгох чи. Оо, беби чиний хэлснээр татаад ам руугаа ийж штэ. Харин тийм миний охин тэгэл хийлтэй. Ерөөсөө энэ чи стресстэй хэрэг биш байгаа дээ. Гайгүй байна уу? It's a tournament. Тэг болохоор байгаас тий. Үгүй чи татаад ам руугаа хийнэ. Аа тайван тайван. Ээ ухаас. Ээ тайван. Нөө жоохон баригдахгүй байх. Энэ ана шиг бариад. Би доошлуулаад өгье. За одоо. Ээ зү. Одоо бариад ам руугаа ухаас. Тэг хазаад ав. Хаз. Биш ээ, хазагдахгүй байна биш хаз. Анаш анаш. Би анаш. Өө за. Оо тэр доор нэг юм байна би. Нөгөө За ам руугаа. Ээ ухаас. Биш гэдийх биш ам руугаа. Миний охин ам руугаа. Ам руугаа. Ээ зөв. Ээ татаад. Зулгаа. Хаз. Зулгаа. Хуруугаа хийц. Анаш is cute. Гоё нөө. Йоо энэ авах гэж байгааг нь хардаа аймар хөөрхөн. The flag grab? Flag. The game begins when you hear the signal. Ready? Got this. Sure. Бойлтлоо шүү. Ямар хэцүү юм бэ? Манай хүн бүр сэтгэлээр унасан байсан байхаа. Yes. Би шартаа би. Яг нааш ингэ ардаа. You're silly. Шартаа. Охины чихнээс гарч. Нэш шартаа. Чи сайн бичлэг хийжсэн үү? Аа. Чи хардаа. Нэш шартаа би би. Биш ээ биш та хоёрыг харьцуулах гэж гарч. За. Яа, яа. Өглөөний мэнд. Hello, Арми. Тийм хаман дотор нэг нус байна. Тэр шүү дээ амин та миний зүрх үсэг ардаа. Би болохоор бас ингээд өөртөө итгэх болоод наа. За явах явах. Өчигдөр амин ингээд 7-оос унтаал 10:30-аас сэрж байгаа байхгүй юу? За тэгэл 10:30-аас бүр шөнийн 1:30 хүртэл заяа ёо тэгэл унтахгүй байж байгаа л арай гэж 2 гэж яг унтсан. 2 цагаас унтаал. Тэгэл 6-аас ирсэн. Йоо, тэгэл 6 цагаас аймар идэвхтэй. Тэгэл 6-аас 7 болтол би бүр нэр яана гэж хал. Тэгэл 7-ыг унтснаа 9 гэс ирсэн. Тэгээд 9-өөс унтснаа 10 биш 10 өнгөрөж унтснаа 11 өнгөрөөгөөс ирсэн. Sleep regression гэдэг чи одоо энэ үү те? Энэ нэг нойрыг ойлгодгүй те. Энэ охин ч уг нэг 12 цаг унтаад байдаг гэсэн дээ. Зундаа яг сэрээд сэрээд. Одоо л яг унтаад яг сэрэхээрээ бүр яг бүр сэрчиж байгаа байхгүй юу? Тэр одоо яг яах ёстой болоо. За яг шүд мүдэн захтаа л тэгэл л байх дөө. Үс байхгүй манайхан бүр би штэ тий. Усанд ороод тэгээ шүршүүрнийхаа доод талын хэсэг гэдэг штэ. Тэндээс ингээ тэр ингээ янзлах гээд нээсэн чинь миний толгойн үсний тал нь гарч ирсэн. За тэгэл нөгөө ингээл хөөрхөн ингээл базаал ингээл авдаг шүү дээ. Юм базах. Зүгээр яг солонгос аймшгийн кино заяа. Тэр дотроос үс гарч ирсээр л байсан. Ийм хурд. Тэгэл би оо аймар хачин болчихсон. Угаасаа тэгээ ийм болоод байгаа нь одоо тэгээ тэр унс ус байхгүй болчихсон байгааг би одоо л анзаарч байна л та. Энэ хавиар ингээд байхгүй болчихсон илээ. Утга гараад ус унаад нэр алд юм байна тий. Охин орноосоо халилцан хэвтэж штэ 0 ороод ирсэн чинь. Юу хийж байгаа? За Хүннү молж байна. Энд хумсаа янзлуулах чинь Батгаа шахаа хийсэн чинь буруу юм хийчлээ. Ирж наалт авч наалж. Хумсаа бүгдийг идсэн. Бүгдийг нэг нэгэнгүү заяачлаад идсэн. Одоо хумсаа янзлах чинь. Хай манайхан амин бид хэд өнөөдөр нөгөө амингийн жижигхний зураг авахуулах гээд тэг би штэ тий ингээд нөх хүүхдийн зураг авдаг газруудыг үнэтэй гэж боддог гэсэхгүй бараг сая мая гардаг ахдаг гэсэн чинь манайхан 250 мянгаас эхэлдэг юм байна шүү. Багц магцтай юм байна. Тэгээд 250 мянгаас эхэлж байна. Тэгэхээр за бүр 3 бүр үлээ бараг 3 нөө төрлөөр авахуулж махуулахад 450 мянга энэ гэнэ үү. Тэгэл авахуулъя гэж бодоод ирсэн байна. Маршалд ирсэн байна. 4-8 сартай хүүхдийн зургийг сэрүүн авдаг гэнэ. Тэгээд ирэхээс өмнө сайн унтсан байгаарай гэсэн чинь аймаар ингээд жоохон л унтлаа. За тэгэхдээ яг болох байлгүй дээ. Нойр нь хүрэхгүй байхаа л гэж бодод. Oh, okay. 哦，你好。好好。哎呦，还记在附近的我吧。 Ой, ямар хүйтэн лифтээ. Гадаанаас хүйтэн шүү дээ. Миний би Энэ одоо яг юу вэ хүү? Маффин чих шиг. Ганган усанд орд юм тийм маффин идсэн. Оо энэ халаад өмсөх. Сэм юу иде? Юу хийгээд байна нэ? За миний шууд жийж болохоор юм шүү. Аав хажууд нь ойрхон байх юм биш үү? Юу байх та ингэж. Жийгээд босоод ирнэ гэж шүү дээ. За байж байгаарай. Байцаагаарай. Жоохон жижигдүүлчих үү? За жоохон өөрчлөлөө. Жоохон өөрчлөлөө. Юм магтсан. Хаа чи нэрий? Юу хэлээд байна те? За. За би жоохон бо бо бо. Хөө. Хаа юу чи? Хөө. 아신 юу бодож чинь чамд Зэн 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 ямар ямар клиптэй вэ? Энэ юу вэ? Клипийг Малгаанаас арасан баг. Йоо. Йоо. За чи ч туулаа юм аа. Лууван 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 байхгүй нээрээ. Лууван байдаг. Ганц лууван байсан. Лууван болж байгаа юм шиг. Тэгээ атгамаа нөгөө нэг зам. Эма. Баба. Оо, яг урагшаа тэгж. Ва. Ой, чи ямар хөөрхөн. Тэр Тэгээ. Тэгээд асууж ирсэн, өөрөө бас аягүй их асууж ирсэн энэ тэндээс. Хэлбэр юм өөрөө болдгоо гээд үйлдвэрээс асуугаад байлаа тэгсэн чинь За хоол идүүлчихлээ. Баярлалаа. Ядраж ижлээ. Хүүши. Хүүе ингээд ир. Хүүе. Нээж гажлаа штий. Аа, бол зүгээр. Аа, бол зүгээр тоглоо. Тийм. Инээдэг ажилтай. Инээдэг ажилтай. Бэлдээ тийм. Инээдэг. Инээж зорьсон хүүхэд. Аа, идэж болохгүй. Идэж болохгүй. Идэж болохгүй. Болохгүй, болохгүй. За. Яа та. За, одоо тавьчих. Арай. Тавихгүй байна. Амаарай. За, амаагаарай. Тийм. За, амаагаарай. За, ингээд нүүх гээд тэгсэн чинь ийм гутал гарч ирж байна. Энэ нэг дараа гутлаа янзалж байна. Наад үстэйгээр авчиж тийшээ хийчих. За, би гутлаа харуулъя. Аа. Би шинэ гуталтай боллоо манайхаа. Одоо энийг Ээжээс гутлаа боллоо. Янзтай. Энэ ч ихтэй явъя. Нүүх гэж чинь гэж ярьсан юм. Энэ одоо ямар аймар лакс хийлээ. Гэхдээ энэ гутал надад үнэхээр гоё таалагдаад байна. Манайха энэ малгайг ээжээс авлаа. Энд бүр шопинг хийж байна. Ээж нь гоё юм уу? Би дараа нь ээжээс авсан бас дээгүүр өмсөх юмнуудаа өмсөж үзүүлнэ. Энэ малгай бүр шив шинээр ирнэ шүү дээ. Тийм аа. Эмээгийн гутлнууд too many. Арай л олон гуталтай юм аа эмээ. Би танаас байж байгаа. Чи хойдолд нэг юм хийж. Одоо ингээ манай ээж ингээд бид хэд нүүнэ шүү дээ. Тэгсэн чинь ээжийн нүүлгэлтийн процессыг эхлүүлэхгүй бол ээж бүр нүүж чаддаггүй. Юмаа яаж янзлах юм. Хөөе, миний ах өөрөө харсан юм уу? Хэн бэ? Бэ яана зөвхөн үүдний өрөөл ихэд юм болж байгаа юм уу? Харин мама, энэ бүр аймар.